олгочихсон. Бас дээрэс нь тусгай хамгаалалттай газар нутгийн дэвсгэр дээр байдаг болохоор байгаль орчны яамнаас бас аялал жуулчлалын зориулалтаар бас олгогдсон нийтдээ 171 иргэн аж ахуйн нэгжийн ийм бол байдалтай байгаа газар олголтын хувьд. Тэгээд тухайн хэсэг дээр биднээс яг үнэхээр засаг захиргааны байгууламжийг энчээ барья гэж шийдвэр гарах юм бол тухайн байгуулж энэ дээр бол цаашдаа хөгжүүлэхээр бол төлөвлөж байгаа. За захиргааны нүүснээр хүрх үр дан хөгжлийн ерөнхий төлөвлөгөөний хэрэгжилтийн одоо эхлэл болно гэдэг. Биднээс хотын байгаа нэг төвөө задлахын тулд одоо 13 оноос батлагдсанаас хойш биднээс бол дөрвтэй бол үйл ажиллагаа бол яг хийж бол чадаагүй. Энэний бол том эхлэл болно. За Улаанбаатар хотын төвлөрлийг бол саарна гэж тооцож байгаа. Одоо нэг төв рүү таталцлыг бол задлснараа. За бизнесийн таатай орчныг бол тухайн яармаг орчимд бол нэмэгдүүлнэ гэж тооцож байгаа. За хотын төвийн авто замын бөглөрлийг бол 30%-аар бууруулах гэсэн ийм үр дүнд хүрнэ. Аялал жуулчлалын шинэ төв байгуулагдана. За нутгийн захиргааны байгууллагууд иргэдэд үйлчлэх хүртээмжийг бол сайжирна. Тухайн байршил руу бол ирж төгжрөхгүйгээр ирээд үйлчлэгээ одоо хялбар богино хугацаанд авах гэсэн байдлаар за дээрээс нагарын бохирдлыг бол тодорхой хэмжээгээр бол бууруулах баха гэсэн ийм үр дүнд хүрнэ гээд энийг бол биднээс судалгааны төвшөнд одоохондоо бол судлаад явж байгаа. За баярлалаа. За нийслэлийн тулгамдж байгаа асуудлыг шийдвэрлэх арга зам уулзсан. За нийслэлийн засаг дарганы хамгааллын газраас за 4 илтгэл хэлэлцүүллээ. За тэгэхээр энэ 4 илтгэл маань нэг нь бол засаг дарганы үндсэн илтгэл. За нийслэлийн эдийн засгийн нийгмийн өнөөгийн байдал тулгамж байгаа асуудал. За хоёр дахь нь гэр хорооллын дэд бүтцийн төвийн тухай, гурав дахь нь хог аяллаа менежментийн төслийн тухай. За дөрөв дахь нь нийслэлийн нутгийн захиргааны байгууллагыг яармаг хотын шинэ төв байршуулах, хотын шинэ төв байгуулах тухай 4 үндсэн илтгэл байсан. За яг энэ танхимд бол Монгол Улсын ерөнхий сайд хөрөсөх, за нийслэлийн иргэдийн хурлын дарга Амар сайхан, за нийслэлийн засаг дарга бөгөөд Улаанбаатарын захирагч Батбол, за засгийн газрын гишүүд, за нийслэлийн иргэдийн хурлын ажлын алба, нийслэлийн засаг дарганы хамгааллын газрын хэлтэс агентлагийн дарга нар, за мөн засгийн газрын хэрэглэх газрын бас албан хаагчид ирсэн байгаа. За тэгэхээр одоо асуулт хариулт одоо бас шаардлагатай хилцүүлгийн цаг эхэлж байна. За ингээ хотын даргад микрофон авъя. Тийм ээ. Үндсэн хэлтгүүдээс асуух асуулттай хүмүүс байвал асуух манай сайдтай тэгээ сонирхсан байвал асуу манайхан. Бодлоготой таарийн тоо зөрөөд байгаа юм шүү дээ. Харин тэрийг асуу. Юмуд асуу. Одоо сайн тодруулж. За барил хот байгуулалтын сайд Байдал хаан би нэг асуулт асууч. Асуух ч биш л ер нь энэ бэлэн байгаа орон сууцны тоо бол ер нь манай яамны судалгаа, танай яамны судалгаа бол газрын судалгаа бол их зорж байгаа л да. Ер нь зорж гараад байгаа. Бид яамны зүгээс энэ тоог албан ёсоор болгохын тулд бас нэг улсын хэмжээний тоолго явуулахаар ингээд ажил бэлдэж байгаа. Удахгүй тоолго явуулна. Зүгээр миний асуулт бол танай тоолго бол юу гүнзлээд гарсан тоолго юм бол гэсэн нэг асуулт байна. Зүгээр саналын хувьд бол энэ нийслэлийг бол ярамгуруу нүүлгэн гэсэн шийдвэр гарч байгаа юм байна л да. Ер нь зүгээр миний хувийн санал зөвхөн нийслэл биш ээ. Ер нь бусад улс орны туршлагыг бодоход ер нь төр захиргааны байгууллага бол ер нь бүхэлдээ бас ер нь шинэ газар руугаа нүүсэн дээр юм болов гэсэн бодолтой явдаг л да дотроо. Чуулган дээр ч гэсэн би саналаа хэлж байсан. Тухайлбал Америкт бол Вашингтон бол ерөөсөө төр захиргааны байгууллагын төв, Нью-Йорк гэх чинь бас худалдааны төв гэсэн чиглэлээр ер нь дэлхийн чиг хандлага бол энэ рүү явж байгаа юм байна. Тийм учраас зөвхөн нийслэл биш ээ. Ер нь цаашдаа төр захиргааны байгууллагыг нүүлгэх тал дээр бас анхаарах нь зөв юм болов уу гэсэн юм санал байгаа. Баярлалаа. За юу яа? Эхлээд Эрдэнэчим гэнэ үү? Эрдэнэчим хайцаа. За Сүхбаатар дарга дараа нь хариулаарай. Манайхан нэг нийслэлийн орон сууцны корпорацийн захирал маань Сүхбаатар дарга байгаа. Манайхан нэг аппликейшн хийсэн. Тэн дээр бол яг одоо борлоход бэлэн байгаа орон сууц манай аппликейшнаар дамжуулж сурчлаа гэд тэгэхэд ирсэнд нэг тоо байгаа. За өнөөдрийн миний ашигласан за би бас жоохон зөрүүтэй хэлсэн байж миний ашигласан тоо баримт бол Монгол банкны судалгааг бид нар бол авсан байгаа. За яг хотын зүгээс бол
яг ингээд барилгын яамнаас тусдаа ч юм уу тоо моо гаргаад гисэн юм бол байхгүй байгаа. Тэгэд манай Эрдэнэжиг хаана байгаа юм бэ? Би харахгүй шүү дээ. Өтөө чи наашаа ирэл дээ. Тийш оч. Би чамайг хариул гэдэг шүү дээ. За чи тэр санаа тоог хариулаад. Юу гэсэн мөлий? Тэний сонссон чи сонсоо. Одоо Сүхбаатар ихлэ хариулж. Ингэсэн байхгүй. Саний энэ гарсан тав шүү дээ. Юунаас өрөөд байна. За та бүхэнд энэ өдрийн мэнд хүргье. Нийслэлийн орон сууцны корпорац дээр Сеулийн орон сууцны корпорацтай хамтраад 200 сая воноор ингээд судалгаа хийгдэж эхэлсэн. За энэ хүрээнд Улаанбаатар хотод борлогдоогүй орон сууцны судалгааг сая хийгээд ерөнхий төлөвлөгөөний газартай хамтраад бид нар хийсэн судалгааны хүрээнд бид нар бол яг нөгөө шав тавьсан, суур тавьсан бол тоололгүйгээр зөвхөн өнөөдөр яг ороход биелэн дотор заслаа хийж байгаа болон ороход биелэн орон сууцыг тоолоод 6800 гэдэг тоо бол гарсан. Бусад газруудын судалгаа хийж байгаа тоонууд бол дандаа нөгөө шав каркасуудыг давхар тоолоод байгаа учраас тэгж 30,000 гэдэг 40,000 гэдэг тоо гарч ирээд байгаа. Тэгэхээр манай гаргасан тоо бол эхний ээлжинд аппликейшн дээр бүртгэгдэх тоо бол 6800 гэдэг 6870 гэдэг тоо явж байгаа. Яг энэ тоогоор л явж байгаа. Яг бэлэн болцсон орон сууц нь бол бусд каркасыг бол бид нар одоо судалгаа нь хийгдэж явж байгаа. За сайн байцгаана уу. Энэ тог бол бид нар барилга хот тоглолтын яамны бодлого төлөлтөд хэлсэн бачааргал дарахтай өчтөр орой яриад өнөөдөр өглөө бүр эцлээд авсан нэг талтай гаргасан тоо байгаа. Тийм. Энэ бол нийтдээ бол одоо 33566 орон сууц бол одоо яг баригдаж эхэлж байгаа. Үүнээс бол ашиглалтанд орсон 19565 юм байна. Энэ ашиглалтанд орсон буюу одоо яг жинхэнэ ашиглалтанд орсон улсын комисс ажилласан объектуудаасаа бид нар бол дотор нь борлуулагдаагүй, борлуулагдсан гэж дотор нь ангилж гаргасан юм байна. Энэ тоо бол яг барилга хот тоглолтын яамтай нэг тоо болцсон байна. За нийтдээ 33566 айлын орон сууц бол одоо баригдаж байгаа. Үүнээс бол одоо ашиглалтанд орсон 19565. Ашиглалтанд ороогүй 14001 байгаа юм. Энэ ашиглалтанд орсон буюу улсын комисс ажилласан объектоосоо бид нар доор нь борлуулагдаагүй гаргасан юм байна. Тэгэхээр бид нар бол улсын комисс ажилласан яг бэлэн болсон байгаа зах зээл дээр байгаа орон сууцаа барилга хот тоглолтын яамтай хамтарч нэг тоо гарч авсан байна. Тий, яг тэгж гаргасан тоо байгаа. Тий. Урдлынх нь болохоор нөгөө тий, яг энэ тоо. Энэ хотын дарга үүрэг өгсөний дагуу энэ барилга хот тоглолтын яамтай тоо нийлсэн байгаа. Тий. Бачааргал даргаас авсан тоо. Борлуулагдсан гэдэг чинь айл орсон борлуулагдсан байгаа нь гэсэн. Тий. Бачааргал дарагтаа яг яриад тохироод яг ийм тоотой болёо гэд ингээд авсан тоо. Өнөөдөр өглөө бүр эцсийн байдлаар чеклсэн байгаа тоо энэ. Тийм, тий. Гадаад харилцаанд гэж магадгүй. Тий. Энэ бол тий, баригдаад эхэлсэн тоо. Тий. Тэгээ каркас нь баригдсан, зарим нь дүүргэлт нь хийцэн, зарим нь заслан явцсан тийм объектууд байгаа гэсэн. Энэ барилга хот тоглолтын яамтай яг нийлсэн тоо байгаа. Борлогдоогүй байгаа 4637 дээр л одоо хөрөнгө мөнгө юу ашиглалтанд ороогүй 14000 бол тий. Янз бүрийн зарим нь каркас нь босцсон, зарим нь суурин сутгагдсан тэгээ зогссон байгаа. Ерөнхийдөө нөө барилгын компаниуд ологдож байсан ипотекийн зээл зогссон, хөгжлийн банкнаас олгож байсан зээлүүд зогссон, Улаанбаатар хотын иргэдийн төлөөлөлт туурлаар батлагдаад тодорхой мөнгө олгодог байсан. Тэр бүгд нь зогссон. Энэ компаниудын их усүр хайгаал явж байгаа. Нэг талдаа тийм хэцүү байдалтай. Нөгөө талдаа нөгөө энэ хуучин бол юу гэдэг ингээл байшин бариад эхлэн гутаа компанид борлуулалт эхэлдэг байсан байхгүй. За Батбол өөрсдөө өгч ингээд тэдөө өгөөд байшин ашиглалтанд ороход 100% өгөөд орчдөг байсан. Тэр зах зээл зогссон учраас энэ 14000 бол тийм байна. Гэхдээ энийг одоо хамгийн түрүү жоохон хөдлөх юм бол энэ маань одоо ерөөсөө хэдхэн сарын дараа бэлэн болчих орон сууцаа гэсэн 14000.
Түүний Улаанбаатар хотын төвлөлийг сайруулах хүрээнд Бадилхан сайдтай бол санал нэг байгаамаа. Гэхдээ мэдээж Улаанбаатар хотын захиргаа хоолол Улаанбаатарт л байх байх. Улаанбаатарга хаана байх юм мэдэхгүй нэг газар байна байх. Ер нь бол энэ төвлөлийг сайруулах хүрээнд ярьж байгаа юм бол дагуул хотууд руу төрийн захиргааны төв байгууллага болон бусад байгууллагуудыг нүүлгэх шаардлагатай, ихтэй сургуулиудыг нүүлгэх шаардлагатай гэсэн юм ярьж байгаа. Тэгэхээр энэ одоо 100 мод байх юм уу, Багнуур, Налах, Багханга гэсэн Аэроцити гэсэн хотууд руу бол нүүх болцоо. Би зүгээр хэрвээ Улаанбаатар хотын шин төв рүү Улаанбаатар хотын захиргаа маш амжилттай нүүх юм бол би маргаашнаас нь манай яамдынхаа ирээд за газар олоодаг бид нар гарын нүүе гэж хэлэх байх гэж тэрэнд итгэлтэй байгаа. Би тийм учраас энэ төслөө эхлээд амжилттай хэрэгжүүлчих. Тэгэх юм бол манай яамдууд жишээлбэл ингээд дээчүүх байгаа. Үндсэн хуулийн цэцүү байгаа. Прокурор байгаа. Хотод байх ямар шаардлагагүй байхгүй. Үндсэн хуулийн цэцэл юм бол Улаанбаатар хотод байх ямар шаардлагагүй байгаа шүү дээ. Дээчүүх жишээлбэл байх шаардлагагүй. Аль нэгэн дарханд байж болно, эрдэнэтэд байж болно гэдэг ч юм уу. Энэ би ад үзэж байгаа юм биш шүү. Ер нь бол гэх мэтчлэн аюул олон байгууллагууд хотын гадна жишээлбэл би бас тэр улсуудтай санал солилж үзсэн байхгүй юу. Давай хэрэг одоо болцоотой гэдэг юм бол эрүүл агаарт гараад бид нар хотын гадна өөр хот руу очиж болно гэж хэлж байгаа. Тэр энд санаачлаг эхлээд жишээ болох тийм том төсөл хэрэгтэй байна. Энэ хот нийслэлтэйгээ бас энэ салбарын яамдууд нэг тоонуудаа нэг болох нэг асуудлууд бол байна гэж би хараад байна. Жишээл одоо энэ борлуулагдсан байгаа 14928 дотор чинь бол 70-80% төлчөд 20% төлөөгүй ороогүй айлууд бас байгаа юм байна шүү дээ. Тэр нэг мөр ерөөс яг ингээд айл орцсон тэд тэдэн хувиа төлцөн тэдгээд ингээд нарийн гаргахгүй бол бас ялангуяа агаарын бохирдлыг бууруулах асуудал дээр энэ тоонуудын зөрөө бидэнд бас нэг төг учруулдаг байгаа. Гэр хорооллын айлууд байна. Гэхдээ энэ бас биднээ шалтгааллах юмнууд их байх шиг байна. Одоо жишээлбэл бид нар Азонд бол 19200 айлд 4 кВт-ийн халаа гөргөжсэн бол шинчилсэн тооллогыг сая дахиад нэгтлэнгууд 7000 нэмэгдчихэж байгаа. За ингээ эн чинь 19 байсан бол 26 болчихж байна тийм ээ. За гэтэл ахаад бас нягтлах юм гарч ирж байгаа. Нөгөө зундаа байхгүй болчдөг, оюутнууд ирэхээр өвөл гэрээ барьцдаг нэг ийм асуудал гарч ирж байгаа. Тэгэхээр энийг та нар ер нь цаашдаа яаж зохицуулах юм бэ? Одоо бид нар ингээд Азонд бол эрхчил нэлээд дөрвтэй арга хэмжээний давна гэдэг ингээд яриад байгаа. За гэтэл бид нар ингээд одоогийн байгаа судалгаагаар ингээд аваад айлуудтай за танах бол одоо шахмал түшээ танах одоо хоримтлууртай халаагаар гэдэг ингээд шийддэг. Гэтэл нөгөө оюутан гэрүүд маань өвөл нэмэгдээд ингээд заавтаа харилсангүй ямар ч үр дүнгүй боллоо гэд ингээд унж бас магадгүй юм байна. Тийм учраас энийг нэг зэгцлэх талаар та бүдээр нь юу төлөвлөж байна? Тэгэхгүй бол нэг хэсэг айлуудаа бид нар зэгцэлжээд дахиад тэр нэг өвлийн чанартай буугаад байгаа айлуудын асуудал гарч ирээд байвал бас үр дүнд сөргөөр нөлөөлөх нэг юм байна. Энэ дээр та бүхэн юу төлөвлөж байна? Тэгэхээр яг даваасрын сайдын хэлдэг зовлон үнэхээр байгаа маа. Одоо ингээд жишээлбэл одоо Чингэлтэй дүүргийн EU-ийн 12 дугаар хорооны нэг иргэн байлаа гэхэд өөрөө бол ингээд цахилгааны хөнгөлөлт хамрагдсан. Байшингаа дулаалтсан, өгөл шин 100 хавцсан. Тэгээ хашаанда 2-3 гэр бариад оюутан төлсөд байгаа байхгүй. Тэгээ энээс ангиж ирэх хэрэгтэй. Тэгэхгүй бол өөрөө дээр гарч ирээд хаста нэрэ утаатай нүхлээ хатлаа гэдэг. Тэгсэн ирнэ тийм зөрүүтэй мороод байгаа байхгүй. Тэгээ би нөгөө засгийн газрын одоо удахгүй орох тогтоол дээр байгаа юм бол энэ утааны бие даасан агентлаг байгуулагдах юм бол мэрэгжлийн хяналтын манай нийслэлийн мэрэгжлийн хяналтад утааны хэлтэс байгуулагдах юм бол тэр улсууд яг энтэй тэмцэх юм байна. Тэгэхгүй бол тэр бүртгэлгүй тэгэл нөгөө хүчлээ 0.4-өөр бодвол бид нар ингээд айлуудыг шийдэд өгчдөг. Гэтэл 5 айл буучих юм бол хэцүү шүү дээ. Одоо та бүхэн би нодлон хавар очоод 100 айлныг шинээр ашиглалтанд орсон 12 давхарган ороод дөр гараад ингээд айлуудыг харсан байхгүй юу? Тэгсэн чинь 32-ын тойрог хавцаа бол хашаандаа ерөөсө хамгийн багадаа 3 гэр. Тэгэл 5 гэртэй айлууд байж байгаа байхгүй юу? Энэ яадгийн гэсэн. Тэгээ бүр их том гэрүүд. Энэ оюутнууд төлсөлт юм. Тэгээ энэ өөрөө утааны их өсрөөд байгаа ч тийм хяналтын механизмыг зэрэгцүүлж явахгүй бид нар маш сайхан юм бодоод ингээд юм өгөөд идэг. Гэтэл нөгөө талд ийм байдлаар ашиглаад байгаа учраас энийг нэлээд сайн хяналтын агентлаг юм байж хянжиж янзлах хэрэгтэй юм байлээ. Тэгээ бид нар энэ хорооны бүх дарга нарын үүрэгт энийг оруулсан байж байгаа. Бид нар энэ жилийн хорооныхоо уралдааны болцолд нь юу гэж оруулсан бэ гэхээр яг агаарын бохирдлын хэсэг энэ гарч байгаа зөрчлүүдтэй жишээлбэл одоо яндан тавиад бие угаалгын газар бий болгоцсон газруудтай ч юм уу ингээд тэмцэх тэрэн дээр сайн ажилласан хорон дарга нараа урамшуулна гэдэг юм ийм механизм бас явж байгаа гэдгийг бас хэлмээр байна. Тэгэхгүй бол бидний хийсэн ажил үр дүнгүй болох гэдэг. Энэ зураг зуны зураг. Энэ зуны зураг. Яг бодит зураг шүү. Бодит зураг. Гоё харагдаж байгаа зү. Инх 51 өөрний урт бишээ. Инх 51 өөрний урт талаас нь авц хоошоо.
За баярлалаа. Тэгээ би 17 цагаас үндэсний аюулгүй байдлын зөвлөлийн хуралдаа учраас бас хэдэн зүйл хэлээд манай сайд нар бас үлдэж энэ хотын захиргааны ажлыг бас цааш нь үргэлжлүүлэн сонсох нь зүйтэй гэж бодож байна. Засгийн газрын 100 хоног өнгөрсөн ажил төрлөө тайлгнасан ирэх одоо 2.5 жилийн хугацаанд Монгол улсын засгийн газар ямар ажил төрөл хийх вэ гэдгээ бас та бүхэндээ хэлж ярьсан учраас би зарим асуудлуудыг товчлие гэж бодож байгаа. Тэгэхээр одоо бол цаг хугацаа их бага байна. Одоо бага цагт их зүйл хийж амжуулах л шаардлагатай байна. Тэгэхээр энэ засгийн газрын төвшүүлэн тавьж байгаа хоёр том зорилттой байна. Нэгдүгээр сахилга хариуцлага дэг журмыг тогтоох. Хоёрт нь эдийн засгийн уналтыг зогсоолд өсөлтийг хангах гэсэн энэ хоёр одоо зорилтын дотор бүх зүйл хамрагдаж байгаа. Өнөөдөр бол хотын захиргааныхаа хамт олонтой та бүхэнтэй бас одоо Монгол улсын засгийн газрын тэргүүн холбогдох аж ахуйн одоо сайд нартайгаа та бүхэнтэй уулзж байна. Улаанбаатар хот засгийн газар хоёр бол маш сайн хамтарч ажиллах ёстой. Улаанбаатар хот гэдэг бол өөрөө их том айл. Хүн амын маань одоо 50% нь Улаанбаатар хотод ажиллаж амьдарч байна. Тийм учраас Улаанбаатар хотын маань ажил амьдрал ямар шиг байгаас энэ улсын маань амьдрал ахуй шууд шалтгаалж байгаа. Тийм учраас Улаанбаатар хотод хөгжид дэвжих ёстой, бодлоготой, төлөвлөлтөй ажил нь явагдах ёстой. Үүнд одоо Монгол улсын засгийн газар одоо Улаанбаатар хотын ажил төрөл бүх талаар тусал дэмжих ёстой. Хэдийгээр одоо иргэдийн хуралтай бие даасан одоо хотчилсан засгийн газартайгаа хамтарч ажиллаж Улаанбаатар хотын ажил амьдрал одоо дээшлэнэ гэдэг нь ойлгомжтой. Тийм учраас миний нэгдүгээр хэлэх гэж байгаа зүйл бол цаашдаа засгийн газар бүх яамдууд, агентлагууд Улаанбаатар хотын бүх одоо дүүргүүдтэй, нийслэлийн одоо засаг даргын тамийн газартай, хотын захирагчтай, хотын хуралтай бүгд одоо хамтарч ажиллах ёстой. Гар санаа нийлж, ажил төрлөө хоорондоо маш сайн ярьж уялдуулж явах ёстой. Ингэж амжилтанд хүрнэ. Өнөөдөр засгийн газар нэг хогны үйлдвэр яриад л тэнцээ Улаанбаатар хотны хогны үйлдвэр яриад тэнцээ нэг аж ахуйн нэг хогны үйлдвэр яриад гурван тал хогны үйлдвэр яриад яваад байгаа шүү дээ бид нар. Нэг л хогны үйлдвэр ярьцгаая. Нэг л төсөл дээр хамтарч ажиллая. Хотонч дэмж, засагч дэмжээ. Тэр аж ахуйн нэгжинч одоо тэр ажиллаа хийх хэрэгтэй. Ингэж нэг төлөвлөж байгаа зүйлүүдээ бүгдээрээ нэгдсэн горимд оруулаад энэ үлдэж байгаа 2.5 жилийн хугацаанд бидний Улаанбаатар хотод яг юу хийж бүтээж чадах юм. 50-тай хэдэн ажлуудаа барьж яваад тэрний хойноос ёстой хасраа сайтал хөлөө эргэтэл явах хэрэгтэй. Ингэж үр дүн гарах хэрэгтэй. Зарим төслөлтөрүүд бүрэн хэрэгжихгүй гэж магадгүй цаг хугацааны хувьд. Гэхдээ эхлүүлэх хэрэгтэй байна. Эхлүүлээд ажлыг нь явуулсан байхад тэр ажил хэдэн жилийн дараа заавал бүтнэ. Ер нь том төсөл эхлэнэ гэдэг бол ажлынхаа 50%-тай тэнцдэг гэж бас нэг үг өгдөө шүү. Эхлүүлээд явуулсан байхад араас нь залгадаа тэр ажил бол заавал хийж бүтээгддэг юм учиртай. Тийм учраас одоо манай нөхдүүд том ажлын төлөө зөмөрөө гар санаа нээлж сэтгэл гаргаж зөмөрөө хамтарч ажиллах зайлшгүй шаардлага байна гэдгийг би одоо нэгдүгээр хэлье. Тийм учраас энэ хамтын ажиллагаа салбар хоорондын уялдаа холбоог маш сайжруулах хэрэгтэй. Бидний алдаж байгаа зүйл энэ бөгөөд алдсаар ирсэн зүйл маань ерөөсөө энэ ажлын уялдаа холбоо байхгүй хаана ямар ажил эхлэх гэж байгаа хаана хэн юу хийх гэж байгаагаа хоорондоо ярьдгүй нэгдсэн төлөвлөлтөнд ордгүй нэгдсэн зохион байгуулалтанд ордгүй нэг санаа зорилготой ажилдгүй мэдээлэлээ солилцдгүй ажлаа уялдуулдгүй байдлаас болж одоо энэ улсын ажил явдггүй урагштай юм бүтдэггүй тэгээ нэг нэгнийгээ татаж унгаагаад нэг эхэлсэн юмаа тэгээд орхидог гээдэг дахиад шинэ юм эхэлдэг тэр нь дахиад одоо бүтдэггүй. Иймэрхүү байдалтай одоо бид нар явж ирлээ. Тийм учраас цаашдаа энэ ажлын уялдаа холбоог одоо аль талдаа маш сайн сайжруулах ёстой гэдгийг би ерхий сайдын хувьд бол энэ ч байгаа бүх албан тушаалтнууд үүрэг болгож байгаа шүү. Үүрэг болгож байгаа. За үүн дээр одоо манай сайд нар их санаа тавьж ажиллах хэрэгтэй. Өнөөдөр хотын дараад баярлалаа. Иргэдийн хурлын дараад ингэж ажлаа танилцуулж, ажил төрлөө уялдуулах талаар урд нь ярьжсэн энийг одоо ингээд бүр одоо бодит байдал дээр ингэж ярьж байгаа явдал бол маш сайн. Бие бинийгээ мэдрэх хэрэгтэй. Бие биенийхээ санаа оноог мэдрэх ёстой. Тэгэд хийх ажлынхаа төлөө хамтдаа зүтгэх ёстой. За энэний эхлэл бол одоо ингээд тавигдаад ингээд явж байгаад одоо их сайн байна. За хотын хэмжээнд сая 4 том асуудлыг бид нар танилцууллаа шүү дээ. Энэ Улаанбаатар хоттой холбоотой төслүүд. Энэ Улаанбаатар хотын дэд бүтцийн төв байгуулах тухай том төсөл байж байна. Энэ хог боловсруулах үйлдвэр Улаанбаатар хотын одоо төвлөрлийг сааруулах, нийслэлийг нүүлгэх тийм ээ. Хотын захиргааг нүүлгэх гэдэг. Энэ ажлууд бүгдээрээ бүтэх ёстой ажлууд байна. Бүгдээрээ биелнэ. Боломжтой. Энд ганцхан сэтгэл өгөөд одоо ирчүүч өгөөд сэтгэл ирчүүч зохион байгуулалт хэрэгтэй. Бидэнд дутагтаад байгаа юм бол сэтгэл зохион байгуулалт байгаа юм аа. Мөнгө бол бас босгож болно. Зохион байгуулж болно. Боломж нөхцөл бас гардаг. Энийг бид нар бүгдээрээ мэдж байгаа.
гадна дотны тусалцаа дэмжлэг, дотоодын хөрөнгө бололцоо нөөц, аж ахуйн нэгж иргэд төр хувийн хөвшнийхлийн түншлэлгээд олон боломжтой нөхцлүүд бас байгаа, хөрөнгө мөнгө босгох. Энэ бүхнийг бид нар ашиглаад энэ ажлуудаа хийх одоо боломж нөхцөл байна гэж харж байгаа. Улаанбаатар хотод одоо хамгийн түрүүн шийдвэрлэх ёстой нэг асуудал бол одоо энэ утааны асуудал байна, тийм ээ? Утааны асуудал. Бидний утааны асуудлаар 27 жил ярьсан. Одоо энэ асуудал дээр цөмөрөө 50% нь цэг тавья гэж би бодож байгаа. Тэрийг зарласан шүү дээ. 2019 оны 4 сараас эхлээд Улаанбаатар хот руу түүхийн нүүрс оруулахгүй. Энийг бүр хуулчилж хориглоно. Одоо нэг жилийн хугацаа үлдэж байна. Би ард иргэд аж ахуйн нэгж бүх байгууллагууд энийг хэлж байгаа. Та бүхэн маань ч нэг цааш нь дамжуулж хэлэх хэрэгтэй. Түүхийн нүүрс Улаанбаатар руу орохгүй. Ахуйн зориултаар. Зөвхөн одоо дулааны цахилгаан станцд түүхийн нүүрс очино. Ингэж хямгадаж хаана? Тэгэхээр ард иргэд маань бодож байгаа. Ингээд нүүрс төлөхгүй хөлдөөд өгчих юм байна шүү дээ. Юу ярьж байгаа юм бэ? Энэ ямар амьдралаас таслахаа юм ярьж байна гэж. Үгүй. Оронд нь бид нар нэг зүйлээр хангана. Энэ бол боловсруулсан төлш. Боловсруулсан төлш. Бид нар судалгааны ажлуудаа хийгдээд явж байгаа тийм ээ. Бид нар 540 мянган тонн боловсруулсан төлшийг нэг жилийн дотор бэлдэх хэрэгтэй байна. Энэ ажлууд явагдаж байна. Хувийн компаниуд концерцон болоод ажил төрлөө уялдуулж байна. Бид нар хаанаас нүүрсээ авах уу? Хаанаас боловсруулах уу? Хаана боловсруулах уу? Бүгдийг нь судлаад явж байна. Энэ боломжтой. Энийг бид нар хийчихнэ. Энийг аль дээр хийх вэсэ? Харамсалтай тийм зориг зүрх гаргасангүй, тийм сэтгэл гаргаж чадсангүй. 10 жилийн өмнө хийж болцоо байсан юм бэл. 5 жилийн өмнө хийж болцоо, 4 жилийн өмнө хийж болцоо байсан. Хийж чадаагүй. Сэтгэл гаргаагүй. Ашиг сонирхлын зөрчилд ордог иймэрхүү юмдаа дандаа. Ингээд ажил харагшаана сумжирдаг, ард түмэн утаандаа хордож өнөөдрийг хүртэл одоо хүнд хөдөлтөй байна шүү дээ. Тийм учраас энэ 19 оны 4 сараас эхлээ Улаанбаатар хот руу түүхийн нүүрс орохгүй. Энэ бэлтгэл ажлыг бүх талд хангах ёстой. Нэг ялангуяа Улаанбаатар хотын удирдлагууд. Үйлдвэрүүдэнд байж гэн хувийн хвшлийнхэн боловсруулсан төлшөө хий гэж байгаа. 5-7-оос нүүрс зөөн. Коксцсон нүүрсний үлдэгдлийг тийм ээ. Юу гэнэ? Тэгээ баяжуулсан эрчим хүчний нүүрсийн зөөгөөд үүгээрээ бид нар одоо боловсруулсан төлш хийхээр ингээд тохирч байгаа. Бид нар 1.2 сая тонн нүүрсийг одоо Улаанбаатар хот руу оруулж ирж түлж одоо угаар гаргаж байна. Энэ боловсруулсан төлшөөр бид нар 540 мянган тонн төлшил бэлдэн. Нэг өсөндөө төлшийг 50% хэмжиж гэсэн үг тийм үү? Дээр нь агаарын бохирдлыг бууруулна. Боловсронгуй болно. Ахуйн соёл нь сайжирна. Үүний дараа бид нар бусад аргуудыг хэрэглэнэ. Эрчим хүчээр хангана. Цахилгаан хаалгааруудыг тавина. За тэр газ болон бусад аргуудыг хэрэглэнэ. Хамгийн төгс шийдвэр бол одоо Улаанбаатар хотыг барилгажуулах асуудал тийм үү? Хотыг төвлөрлийг саруулах, барилгажуулах. Тэгээ энэ ажлыг цөмөрөө энэ 19 оны 4 сард нэг төгс сайхан хийж одоо ард түмнээ нэг баярлуулъя. Баярлуулъя. Энэ Улаанбаатар хотын утааг нэг 50% багасгая. Доотлол нь. Бээжин бол өнөөдөр 23% багасгасан юм билээ. Бидэнд бол 50% багасгах юм боломж байна. Боломж байна. 50-аас дээш хуваарч багасгах боломж байгаа. Энэ ажлыг одоо хийх нь одоо хамгийн чухал гэж бодож байна. Нэгдүгээр. Хоёрдугаар энэ цэвэрлэх байгууламжийн асуудал байгаа. Энэ бол зөвхөн Улаанбаатар хотын асуудал биш болсон. Энэ бол одоо улсын асуудал болж өөрсөн. Бас бид нар өчнөө олон жил цэвэрлэх байгууламжийг ярьсан. Энэ жил энэ хавар цэвэрлэх байгууламжийг эхлүүлнэ. Энэ ажлыг явуулна. Энийг толгоогоор хариуцж байгаа хүн бол Бадилхан сайд. Тийм ээ? Яг толгоогоор хариуцна. Бүх ажил эзэнтэй байна. Улаанбаатар хотын утааны асуудлыг Цэрэнбат Улаанбаатар хотын захирагч Батуулд хоёр хариуцна. Яг толгоогоор хариуцна. Энэ засгийн газрын ерөнхий сайдын хэлсэн өгсөн үүрэг даалгаврыг саяны 2 дээр жишээ нь энэ 3 дарга хариуцаж шийдвэрлэнэ. Хийн. Үр дүнгийг гаргаад үнэхээр сайхан үр дүнтэй авчдаг бол энэ хүмүүс авах ёстой шагналаа авна. Үнэхээр одоо энэ ажлыг хийж чадахгүй бол энэ хүмүүс хүлээх ёстой хариуцлага хүлээн. Хийж чаддаг хүмүүс нь ажиллаа хийх байх гэж бодож байгаа. Иймэрхүү байдалтай ажилламаар байна. Хог аягдал боловсруулах үйлдвэр ярьж байна. Сая ган төмөр дарга танилцууллаа. Одоо тэгээ хурдан бариачтай надхаа. Өчнөө олон жил танилцууллаа шүү дээ. Одоо хангалттай танилцлаа шүү дээ. Одоо бараг аваагаас илүү танилцлаа шүү дээ надтай ч одоо. Танилцуулаад байдаг. Хаа байна тэр танилцуулсан юм чи одоо ажил болгомоор байна. Амьдрал дээр хэрэгжүүлмээр байна. Зориг гаргаад хийлдэ надхаа. Улаанбаатар хот чи хогноосоо салмаар байна шүү дээ. Одоо нийт хогийнхоо 70%-ийг болж ийн гэж саяны презентацийн дээр чи гарч шүү дээ. Энэ 3 хогийн цэгийн дээр байгаа тий 60%. Энэ хогныхоо үйлдвэрийг барь хүй. Бариад өгье гэж газар байгаа бол тэрүүгээр бариулал да. Хурдан шийд заяо. Үр дүнгийг гаргах хэрэгтэй. Хог чинь хотондоо даргалаа энэ хот чинь.
Одоо хангалттай танилцуулга бол хангалттай болсон. Одоо зөвхөн хий. Одоо энэ танилцуулга амьдралд хэрэгжүүлээ. Цаасан дээр байгаа юмнууд. Тэгэх гэж өнөөдөр бид энэ ч цуглаж ийн гэж би ойлгож байгаа шүү энэ ширээний ард. Тэгэх гэж. Энэ авцамынхаа төгжрлийг одоо ярья тийм ээ. Одоо тэр гүүрүүдэд тавиа үнэхээр төлөвлөчихсөн юм бол. Ийм одоо хэд хэдэн асуудлуудаа бид юуны төрөнд Улаанбаатар хотод шийдмээр байна. Энэ засгийн газрыг ч гэсэн Улаанбаатар хотоос нүүлэх хэрэгтэй гэж бодоод байгаа бас. Хэрвээ нийслэл одоо энэ ажлыг зөрөгтэй хийгээд алхам урагшаа гарвал араас нь засгийн газар нүүхэд бэлэн. Яг саяных шиг бүх яамдууд нэг байранд орчихсон. Бүх засгийн газар нэг байранд ороод ингээд бид нар энэ Улаанбаатар хотоос айдуухан ажиллаж болж байна. Яг саяных шиг комплекс хийгээд тийм ээ. Тэнцэнэ очдог, тэнцэнэ ажил амьдралаа зохицуулдаг. Тэгээд Улаанбаатартаа оройдоо гэртээ ирдэг. Адгаж Улаанбаатараас очисон бүх яамдуудаараа нэг газар ороод гарна шүү дээ. Хэсэж явахгүй. Баруун хязгаараа сүүн хязгаар явахгүй. Нэг дор амар барилга хот байгуул. Тэгээд үйлдвэр худалдаа бүгдээр ингээд ороод үйлчлэгээ аваад нэг цонхны үйлчлэгээ болж ховрно энэ чинь. Тэгээ энийг л одоо бид их мөрөөдөж ярьж байгаа. Тэгээ одоо энэ бүхний одоо зөвмөр ажил болохын төлөө энэ засгийн газар энэ хотын захиргаа хамтарч ажиллах нь одоо хамгийн чухал байна гэж бодож байна. Ажил төрлийнхөө уялдаа холбоог сайжруулъя. Төсөв төлөвлөгөөгөө гарга. Шаардлагатай юм а засгийн газрын хуралдаанд оруул, асуудлаа би шийдээд өгье. Энэ засгийн газар шийдэхэд бэлэн байгаа. Ярилцаад хурдан шийдээд зөрөгтэй шийдвэр гаргаад явъя. Болдсон байх шүү дээ. Болдгол юм байна. Би одоо нефтийн үйлдвэрийг манай засгийн газар байгуулъя гэж ярьсан. Ажил нь эхлээд явж шүү дээ одоо. Тийм бахын хамтлан дараа. Нефтийн үйлдвэр барихад Улаанбаатар Монгол улсаас 250 тэрбум төгрөгийн аж ахуйн ажил хийх ёстой. 20 км газар төмөр зам, 20 км газар заснал зам эрчим хүч татах ёстой, усны бэлдэх ёстой. Бүх юмуд одоо дорн хувьд одоо бэлэн болчихсон. Хөрөнгө мөнгөнд гараад зураг төсөл нь хийгдээ. Энтхийн тал бүр ажлаа хурдвчлуулаад одоо энэ хавраас эхлээд энэ зам барилгын ажил эхлэж шүү дээ. Тэр 27 жил ярьсан одоо нефтийн үйлдвэр чинь одоо босоод ирэхэд бэлэн болчихлоо шүү дээ. Хоёр талаасаа яригадаад ажлаа хийгдээд хөрөнгө мөнгөө гаргаад яг үүнтэй адилхан одоо ингээд зөвмөр урагшаа явмаар байна. Богинохон хугацаанд зөвмөр их зүйл хиймээр байна. Үр дүнгийн үздэггүй махад эхлүүлээд ажлынхаа 30 40 50% хийчмээр байна. Тэгвэл дараагийнх нь одоо энийг гүйцээ чинь боломжтой. Ингэвэл энэ Улаанбаатар хотын ард иргэдийн чинь амжил амьдрал сайжирна. Хүмүүст төрийн үйлчлэгээ ойртож байна гэсэн үг. Ард түмэн төр засагтаа итгэнэ. Энд чинь юм хийж болдсон юм байна. Бидний амьдрал сайжирч байна. Миний амьдралын чанар сайжирч байна гэдгээ тэр хүмүүс мэдэрнэ. Энэний төлөө зөвмөр хамтарч ажиллая. Хотын нөхдүүд одоо асуудлаа бидэнд ханд ямар асуудлууд байна? Энэ сайд нар сууж байна. Сангийн сайд сууж байна. Хөдөлмөрийн сайд сууж байна. Замын сайд сууж байна. Эрүүл мэндийн сайд, холбогдох сайд нар чинь бүгдээрээ байж байна. Энэ сайдартаа хүсэлтэд тавь ямар асуудал хэрэгтэй байгаа юм? Юу шийдвэрлэх гээд байгаа? Юунд болохгүй байна? Хаана ямар хүнд суртал гогтойгээ гараад байна? Хэн таны ажлыг нураагаад байна? Хэлээд өг. Хаана тэр авилгал хэд авах нэхэд байна? Ямар хүн хувийн сонирхол оруулаад байна хувьсгалын ажилд? Тэрийг ил тод хэлээд таслан зогсоогоод энэ ажлуудаа амьдралд одоо хэрэгжүүлмээр. Одоо бодол санаж байгаа юм ерөөсөө л энэ байна. Хангалттай ярьсан одоо бид болоо. Одоо зөвмөр жоохон хийж харуулъя. Олон түмэн ч энийг хүсэж байна. Ард түмэн бидэнд итгэж найдаад байгаа шүү. Хүлээгээд байгаа. Юм хийгдэх юм байна, босох юм байна, амьдрал сайжрах юм байна гэдээ харж байгаа. Энэ ард түмний итгэл найдрыг огт одоо хөсөрдүүлж болохгүй шүү. Тэвчээ тэсээд байгаа шүү манай ард түмэн бол бас. Хүлээгээд үр дүн гарах байх. Эдийн засаг маань сайжирч байна. Овооштой гэж хараад байгаа энэ ард түмэн. Өнөөдөр би олон улсын валютын сангийн нөхдөөтэй өглөө явхад нь уулзлаа. Сайхан мэдээ дуулгаж байна. Улсын чи эдийн засаг дэвжиж байна, дээшилж байна. Жилийн өмнө ирсэн олон улсын валютын сангийн гаргаж байгаа үнэлгээ өнөөдрийг хоёр бол их ондоо боллоо. Танаа санхүүгийн сахилга бат сайжирсан байна. Төсвийн орлого чинь нэмэгдсэн байна. Цаашдаа бид нар энэ хөтөлбөрөө цааш нь хэрэгжүүлээд яв. Улсын чи эдийн засаг удахгүй сайжирна. Тийм боломж нөхцөл байна. Тэрийг бид нар олж харлаа, судлаа гэж ярьж шүү дээ одоо. Энээс илүү одоо бидэнд ямар ихтгэл үнэмшилж байх юм бэ? Дэлхийн банкныхаа яриа судалгаа хийгээд явсан байлаа шүү дээ. Монгол улсын эдийн засаг 19 онд гэхэд одоо 6-8% төрөх юм боломж байна, өсөлт гарах юм байна гэж харж байна. Энэ их сайхан өргөн уудам нутаг боломж нөхцөл бидэнд байна. Энэ боломж нөхцөлөө зөвмөрөө одоо ашиглаад урагшаа явмаар байна. Улаанбаатар тажзангуу том зах зээлтэй болсон шүү дээ одоо. 1.5 сая хүнтэй боллоо. Энэ чинь зах зээл. Хэдийгээр хүн ам нь олширч байгаа ч гэсэн чи бас нэг тийм боломж байгаа юм. Адгал юм хөдөлтөж байгаа хүмүүс. Энэ боломж нөхцлүүд бүрдэж шүү дээ.
Тийм учраас одоо хамгийн гол юм бол бид нар ажил төрлөө сайтар уялдуулан зохион байгуулах. Уялдаа холбоотой байх, хариуцлагатай, сахилга баттай байх, зөв төлөвлөлт хийх, тэгээд сэтгэл гаргаж ажиллах, зоригтой ажиллах. Энэ төрийн ажил нэг хоёр юм хэрэгтэй юм байлээ шүү. Нэг нь бол сэтгэл, нөгөөх нь зориг гаргах. Тэгээд алдаа гаргасан бол хариуцлагатай үүрдэг дарга нар байх хэрэгтэй. Битээ ингэж алдаанаас битээ зугт. Энэ ажлыг хийжүүл дараа нь би буруутчих уу, энийг хийжүүл би шоронд явуучих уу гэсэн нэг тийм бодол манайханд бий болцсон юм байлээ. За энэ улсын төлөө ингэж ажиллаж байгаад айгүй нэг өдөр ингээ би шоронд явчих магадгүй юм байна. Ингээ ажил эндний орон зүгээр суужаа гэсэн тийм бодолтой болцсон. Тийм биш ээ. Чи тэрнээс мөнгө хулгайлаагүй бол тэрийг чи үнэхээр ард түмэндээ хандаж хийсэн бол тэр чинь үнэн зүгээр тогтоогддээ. Харин тэрний завсраас хулгай хийгдсэн бол чи харин шоронд явж магадгүй. Тийм учраас сэтгэл гарга олон түмнийхээ өмнө. Би өөртөө аймагуудын даргантай уулзаад нэг зүйл ярьсан. Энэ аймгийн дарга хийж байхдаа би юу хийж бүтээвэ гэж бодож үлдэх юмтай үлдээрэ гэж хэлж загч байгаа. Та нар маань ч гэсэн бүгдээрээ дарга нар. Энэ аймаг орон нутгийг, энэ Улаанбаатар хотыг удирдах байхдаа, энэ яамдыг удирдах байхдаа би сайд байхдаа, дарга байхдаа юу хийж үлдээж үлдээвэ гэдээ эргээд бодох юмтай хийсэн ажилтай тийм юм хийж үлдээ. Хожим өөрчнөд сайхан, үр хүүхдээ хэлж яхад хүртэл сайхан шүү дээ. Аав нь байхдаа энийг хийсэн юм аа, энийг босгосон юм. Аав нь байхдаа Улаанбаатар хотын хөгжилд энийг хийж энд хувийн нэмрээ оруулсан ингээд ярьж яхантай баймаар. Одоо тийм ярьж яхан бидэнд их сөөхөн болоод байна шүү дээ. Тэгтэл хийчихээр ажил зөндөө их байна бидэнд. Тэгээ энэ бүхэн дээр одоо гард санаа нийлж хамтарч ажиллая хотын дарга тий. Таны өмнө тулгарч байгаа ямар бэрхшээл зовлон байна тэрийг чинь би ерөнхий сайдын хувьд тантай хуваалцахад бэлэн байна. Засгийн газар манай гишүүд сайд нар хуваалцахад бэлэн байгаа. Бид нар парламентаас дэмжлэг авах бүрэн боломжтой. Оруулсан бодлогоо гаргаж ирэх чадвар бидэнд бас байна. Тэгэхээр энэ сайхан таатай боломж нөхцөлийг, энэ сайхан улс төрийн боломж нөхцөлийг бид нар ашиглаж энэ улс орныхоо хөгжил дэвшлийг урагш нь ахиулах хэрэгтэй байна. Хийсэн бүтээсэн юмтай, хэл хүүхтэй, ард түмэнд баярлсан аз жаргалтай Улаанбаатар хотод би амьдарч эхэллээ шүү гэдгээ тэр хүмүүс мэдрэх хэрэгтэй байна шүү дээ. Улаанбаатар хотынхан ард иргэд маань энэ төлөө хамтарч ажиллая. Миний хэлэх зүйл ерөөсөө энэ байна. Тэгээ одоо манай сайд нар маань байж, та нар асуух зүйл байвал асуу, тодруулах зүйл байвал тодруулах, хоорондоо нэг нөгөө ярилц. Энд чинь ажил ярьж байна. Дарга зэрэг гэж биенээсээ айгаад авах явдал байхгүй. Хаана ямар алдаа оноо байна тэрийг ийм сайн ярьжээ. Энд чинь бол ажил ярьж байгаа учраас ямар ч мэрэгжилтэн босч ирээд ярьж болно, шүүмжилж болно. Ерхий сайдаа таны явуулж байгаа энэ бодлого чинь алдаатай байна гэд хэл. Тэр бол ажлын төлөө ярьж байгаа. Тэрнээс амин хувийн асуудал яриаггүй шүү дээ. Ингээд нэг сайхан ярилцаад юм ойлголцоод нэг хэд гурван юм дээр урагшаа хармаар байна. Тийм ээ? Хэд гурван асуудал. Жишээ нь одоо энэ дэд үтсийн төв байж байна. Та хий гэж байна. Гурван ширхэг байгуулъя гэж байна. Нэг нь байгаль орчны яам хийгээч гэж байна. Энийг яриад шийдэе л да цөмөрөө. Нэг гурыг байгуулаад хий л да. Ирэх жил та 20-ыг байгуулъя гэж байна. Тэрийг хаанаас яаж хөрөнгө мөнгө олохыг тэрийг хэдүүл ярилцаад шийдэе. Одоо ингээд удахгүй 19 оны төсөвлөгөө одоо батлагдах хийгдэх ёстой. Сангийн сайд энэ ч сууж байна. Ингээд урьдчилаад цөмөрөө юмнуудаа хиймээр байгаа. Ирэх жилийн 19 оны төсөвд Улаанбаатар хотод бүтээн байгуулалтын ямар ажлууд суугдах юм? Гадны дээс тусламж юугаар бид нар ямар асуудлуудаа хийх юм? Одоо ингэж сууж ярих хэрэгтэй. Ингээд нэгдсэн ойлголтод хүрсэн байхад энэ ажил урагшаанаа явна. Ойлголцоогүй яригдаагүй болохоор шал ондоо санаанууд эндээс гарч ирээд бие бинийгээ татж унгаагаад энэ ч ашигтай юм, энэ ч ашиггүй юм. Тэгээд дотор нь ховын ашиг сонирхол янз бүрийн юмнууд ороод ингээд юмнуудыг ингээд хойш нь гацаагаад зогсоогоод байгаа юм шүү дээ. Иймгүй л баймаар байна. Тэгээ энэний төлөө цөмөрө хамтарч ажиллая гэж ингэж бодож байна. За баярлалаа та бүхэнд. Амжилт хүсье бүгдээрэнд. За Монгол Улсын ерөнхий сайд танд баярлалаа. Тэгээ бидний ажлыг дэмжиж энэ одоо уулзалт ярилцлага зохион байгуулсан явдалд талархснаа илэрхийлье. Яг ерөнхий сайдыг багт ярих сайд нараас бид нар үлдээж ямаа. Сайд маань үлдээ та манай сайдраас асуулт тавь та. Сайд нар чи ирсэн байна. Асуулт тавиад хариулт ав. Ойлгохгүй байгаа. Энэ нэгдсэн ойлголтод хүр. Ийм боломж бас гардаггүй шүү дээ. Ерөн цаашдаа Улаанбаатар хотын удирдлагуудаа цөмөрөнд цаг гаргаж ийм байдлаар уулзч ямар юм бэ? Хотын дарга нэг хугацаатай болъё. Одоо улиралд нэг удаа байдаг ч юм уу. Нэг яг хотын удирдлагууд, хотын ажил хариуцсан дарга нар, дүүргийн дарга нар, яг холбогд ажил хариуцж байгаа дарга нар сайд нартайгаа хамт суугаад нэг сайхан ярилцаад 2-3 цаг ямар зовлон байна, асуулт тавиулаад, хариулаад ажил төрлөө нэг сайхан ярилцдаг нэг хоногтой болъё тэхүү. Та хэд мөн ярьж байгаа хэрэглэхэн зарга, хотын дарга та хоёр ярилцж байгаад улиралд нэг удаа.
яг одоо хоттой ажилладаг. Хот дээр ямар асуудал байна? Юуг нь яаж шийдэх вэ? Шийдэлтэй асуудлуудаа ярилцдаг, тийм ээ? Шийдвэр гаргадаг, харилцан ойлголцдог, ажил төрлөө ярилцдаг, бие биендээ мэдээлэл өгс харилцан солилцдог ийм нэг өдөртэй болъё. Энийг хотын дарга та ярьж байгаа шийдчихэр. За өнөөдөр бас нэг том асуудал шийдлээ шүү. Улиралд нэг удаа хотынхантайгаа уулздаг өдөртэй боллоо. За. Ерөнхий сайдыг байгаад сангийн сайдаас нэг ганц хоёр асуулт байна. Тэгээд нэгдүгээр энэ одоо энэ сая хог хаягдлын асуудлаар та шийдэж өргөө гэлээ. Яг бэлэн болцсон байгаа нэг төсөл байгаа байхгүй юу? Европын сэргээн босголт хөгжлийн банкнаас хотод анх удаа бие даасч зээл олгох гэж шийдвэрлээд одоо энэ гарын үсэг зургад бэлэн болцсон төсөл таан дээр байж байгаа. Энэ бол нэг 13 сая доллар шүү дээ. Би одоо буруу хэлээгүй 13 баха. 13 сая. Энэ жижигхэн төсөл байхгүй юу? Энийг их хурал инээд хэрэгэлдгүүгээр хот гарын үсэг зурья цаа тал нь бол танаа хотод ингээд шууд өгчөж болж байна. Иргэн төлөх баталгаан байгаа учраас гэдэг. Энийг шийдчих юм бол бид нар морингийн даваанд газрыг авцсан. Манай нийт хог хаягдлын 30% нь барилгын материал, хуучин барилга болгосон цемент, шохоо, чулуу байгаа байхгүй юу? Энийг шийдчих юм бол нэг талдаа шийдчих юм. Тэгээ нөгөө талд нь нэг хог шатаах үйлдвэртэй 20 онд болцсон байгаад энэ бол хотын хогны асуудлыг ингээд 100% шийдэж байгаа юм а. Тийм учраас энийг хурдан хугацаанд шийдэж өгөөч гэж би сангийн сайдаас хүсмээр байгаамаа. Хоёрдугаарт ер нь бол би түрүү хэлсэн. Сангийн сайдыг ирээг байгаад презентацийн тавиа танаа яамыг жоохон гөвцсөн шүү. 3 зүйлийг бол хүчингү болгож хуулийн хүчингү болгосон. Үнэт цаас, концесс тэгээд нөгөө дээшээ өрөө хөдөлгөөний тухай нөгөө дээшээ доошоо болдог төвлөрсөн төсвөөс шилжүүлгийн асуудал байсан. Гэхдээ эндээс хамгийн чухал нь бол концессийн буюу төр хувийн хвшлийн түншлэлийн асуудлаар энэ шийдвэр гаргаж өгөхөд бас яаж игээд одоо валютын сантай тохиролцоод энийг шийдэж өгөх юм бол их зүйтэй. Хэрвээ бидний дагдлаж орсон нөгөө хуулийн дээр хэрвээ асуудал байхгүй бол 21 оноос хойш гэдэг юм уу ард түмэнд гэгээ гаргаад хот өөрөө биедаж санхүү төсвийн асуудал шийдэх юм байна гэдэг шийдээд өгөх чухал байгаамаа гэж асуумар. За та бүгд энэ өдрийн мэнд хүргэе. За концессийн тухай асуудлыг бол бариад ашиглах тэгээ шилжүүлэх эрх бол нээлттэй байгаа. Бариад шууд шилжүүлэх гэдэг нь бол үндсэндээ төсөв төр суугдж хийгдэх ийм л ажилтай яг адилхан. Тэгэд энэ 2016 оны сонгуулийн дараа байгуулагдсан засгийн газар бол өмнөхөөсөө 2.3 их найт төгрөгийн концессийн гэрээ авсан. Зөвхөн нийслэлд битгий хэл аймагуудад өч төчнөө концесс байгуулагдсан. Зарим газар гэрээтэйч концесс байна, зарим гэрээгүйч концессууд байж байгаа. Өнөөдөр яг сангийн ам дээр 3 их найдын концессийн гэрээ ирсэн байж байгаа. Тэгэхээр энэ өөрөө хэн нэгэн хүн дураараа гэрээ хийдэг, дараа нь бүх мөнгөө улсын төсвөөс авдаг. 100 тэрбумаар хийх ажлыг 160 тэрбумаар хийдэг. Улсын төсвөөс сургууль 3-5 тэрбум төгрөг баригдаж хахад 11 тэрбумаар сургууль баригдах жишээтэй. Ингээд улс орон даяар дураараа загнах ийм боломж байгаа учраас хууль эрхцэн хувьд энэ концесс хийхийг нь бол хаасан. Нийслэл хийж болно гэдэг чинь аймагуд хийж болно л гэсэн үг. Тэгэхээр яг одоогийн хууль эрхцэн орчин дээр нэгэн тийм улс орны хэмжээнд өр нэмэгдчихсэн. Төсвийн ачаалал даахаа болцсон байгаа үед бол энэ ингээ хорцсон байж байгаа. Тэгэд санхүүгийн сахилга баттайгаар үүнийг хийх ямар боломж байна уу гэдгийг бас манай яам дээр бол одоо санал ажиллаж байгаа. Огт болохгүйгээ бүгдийн хориод байх нь бас зөв биш гэж үзэж байгаа учраас бид нар энэ эргээд төсөв дээрээ улсынхаа төсөв дээр орон нутгийн төсөв дээр дарамт учруулахгүй тэгсэн мөртлөө одоо ирээдүйд бас хийгдэж болох тийм ажлуудыг бас санал боловсруулах юм ажил хийгдэж байгаа гэдгийг би хэлье. Урд өмнө үнэхээр замбраагүй гэрээнүүд байсан учраас энэ яа харахгүй зогсоох болсон гэдгийг би хэлье. За энэ бол 20 он хүртэл нэгдэх байхаа гэдэг дээр би тийм бодолтой байгаа. За хоёрдугаарт нь зээл авах тухай асуудал. Өөрөө манай өрийн удирдлагын тухай хуулиараа төсвийн тухай хуулиараа энэ аливаа нэгэн засгийн газрын баталгаатай зээл бол яа харахгүй улсын хурлаар батлагддаг. Тэгэхээр саяын та бүгдийн хэлж байгаа энэ зээлийг бол аваад бид нар улсын хурлд бол өргөн барина. Улсын хурлаар оруулж одоо батлуулах ийм л шаардлагатай. Улсын хурл батлахгүй зээл гэдэг юм бол байхгүй. Гэхдээ энэ би түрүүчиг гаргадаа энэ хараа ингэж байгаа хөрөл отцоод. Иргэн төлөг нөхцөлцөө гэрээ байгуулах гээд
орцсон болохоор бид нар барих, шилжүүлэх, ашиглах байсан чинь болохгүй болчиход байгаа байхгүй юу. Тэгээ одоо бол нийслэлийн иргэдийн төлөөлөлтийн хурлын зөвшөөрлөөр байгуулсан нэгч төрөний концессийг бид нар улсын төсөв рүү өгөөгүй шүү. Бид нар өөрсдөө 140 тэрбумыг одоо барагдлаад дуусчих байгаа байхгүй юу. Тэгэхээр аймаг асуудал энэ нийслэл чи өөрөө хүн амын 50%, эдийн засгийн 60% байгаад байна гэдэг та ерөөс ойлгохгүй. Тэгээ нэгэн төлөв нөхцөлцөөгээд энэ гэрээ байгуулалт хориглоно гэдээ орцсон энэ заалт чинь бидний 3 байрах ашиглах шилжүүлэгч байлаа гэсэн ерөөсөө болохгүй болчиход байгаа маа гэдэг хэлмээр байгаа маа. Би бол эхэндээ за би мондыг болио. Гэтэ манай хотод бол 30 тэрбум төгрөгийн бонд бол үнэндээ асуудал. Бид нар 2 сарын дараа төлж чинь 3 сарын дараа төлчих чадaltaй. Тэрийг болиё гэхэд энэ концессийг та нэг зөвөр ойлгоод энийг хараа ардсан нам дураараа аашлаад би үнэндээ яг улс төрчжээ. Ардсан нам хитэн тэрбумаар нь хийж болдог. Ардын нам гарчихаа юу ч хийж чадахгүй гараа хөнгө сууж байгаа. Тэгээд сонгуул хүргэдэг ийм байж болохгүй шүү дээ. Тэгээ Батууд болохоор хитэн 100 тэрбумыг хийцэн. Батууд болохоор гараа хөнгө сууж байгаа. Тэгээд сүүлд нь 20 онд ялгадвал хэн хариуцлага хүлээх юм бэ? Батууд хүлээх үү яах вэ? Тийм учраас би үнэхээр бас ингэж болохгүй. Энийг та их хурлаа яриач. Би санхүүгийн сахилга батын хувьд хариуцнаа, төлнө гэдгийг хэлмээр байгаа. Тэгэхгүй бол энэ болохгүй. Тэр үеийн шинэ түншлэл жившөөрч бусдын болиё, бондо болиё гэхэд. Тэр зээл чинь их хурлаар орохгүй хот өөрөө бий дагаад та хараад тушаал гаргаад хот бие дагаад энэ анхны удааны зээлээ авчихаа. Энэ Монголын санхүүгийн түүхэнд алтаар бичигдэх юм үлднэ. Тэгээд 13 сая долларын зээл авчих юм бол маргааш энэ хавар гэхэд хатуу хагдлын үйлдэл барих гээд байгаа байхгүй. Тэрийг зөвшөөрч чи. Яа 13 сая доллар чинь 30 тэрбум төгрөг тэрүүгээр хотног өөрөө бий дагаад хатуу хагдлын үйлдвэртэй болчихё л доо. Тэгээд энийг бид зураад Европын зэргийн бас хөгжлийн банкны бүх захирлууд нь ирээд гуугаад байгаа байхгүй. Үгүй хотыг бий дагаад зээл авгээл зөвшөөрч засгийн газар хурлааны тэмдэглэл гаргаад өгчлээ. Тэгэхэд болно шүү. За нэгдүгüрт нь хараа. 2.3 их найдын концесс хийсэн тэр нам улс төрийн 2016 оны сонгуулиор 9 судал авсан. Нийслэлд хэд авсан юм? 1-2 байна уу? Дураараа зургаад дунд чимгээрээ жирэхээр юу болдгийг ард түмэн мэдж байгаа дүнгийн тавьж байгаа шүү дээ. Сахилга батгүй дураараа идж уудаг бүх боломж нь нээж өгөхөөрөө ард түмэн тэр хүмүүсүүд төр чинь хариуцлагын тооцчихж байгаа. Тэгэхээр юуны өмнө бид нэр энийг сахилгатай байх хэрэгтэй. Хоёрдугаарт нь иргэн төлөх нөхцөлтөө гэдэг концесс байна шүү дээ. Баталдаргаа. Иргэн төлөх нөхцөлтөө концесс гэдэг чинь бариад ашиглаа шилжүүлэх бол орохгүй шүү дээ. Үгүй. Эргэж төлөхгүй юм чинь эргэж төлөхгүй. Бариад ашиглаад ашгаа гаргаад өөрөө шилжүүлэх нөхцөлтөр болохоор эргэж төлөхгүй юм чинь энэ концесс бол тэр бол нээлттэй. Тийм учраас бариад ашиглаа шилжүүлэх концесс бол бүгд нээлттэй байна. Тэр зээлийн хувьд бол үнэхээр их хурлаар оруулахаас нааш болохгүй. Өөр арга байхгүй. Ганцхан хэлчих. Зээл юу гэж байгаа вэ гэхээр засгийн газар хариуцахгүй, хот өөрөө хариуцнаа. Тэгээд өгөө гэд Европын засгийн бослолтын банк тэгж байгаа. Хот өөрөө төлөө, иргэдийн төлөөлөлтөнд хурлын баталгаа гараад төлө гэж яагаад засгийн газарт хамаагүй байхгүй. Танаас бид нар дахиж мөнгө авахгүй шүү дээ. Бид нар өөрсдөө төлчих 13 сая доллар байхгүй. Тэгээд гар ус сурууд болцсон 13 сая долларын зэрэг их хурлаар оруулна гэж та зүтгээд байгаа байхгүй. Тийм байхгүй шүү дээ. Хотод иргэдийн төлөөлөлтөнд хурлын баталгаа гараад бид нар 5 жил 6 жилийн дараа төлнө гэж баталгаа гаргацсан зээл байхгүй. Тэгээ засгийн газарт бол эрсдэл байхгүй байхгүй. Гэхдээ Улаанбаатар бол Монгол улсын нэг хэсэг л дээ. Улсын өр зээл гэдгээрээ бүгдээрээ ороод явна. Тэгэхээр энэ дээрээс юм засгийн газрын зээл, Улаанбаатар хотын зээл гэдэг тийм ялгаа байхгүй учраас энэ Монгол улсын өр зээлийн хэмжээ нэг хүнд оногдох хэмжээгээр бид нар дэлхийд алтан медальтай яваад байна шүү дээ. Тэгэхээр энэ дээр яах аргагүй бид нар санхүүгийн сахилга батыг сахина. Ингэжчээч энэ сүүлийн хэдэн одоо 1 жилийн дотор бол эдийн засгийн байдал эрс сайжраад Монгол улсын зээлжих зэрэгэл нэмэгдээд ингээд энэ эргээ цаана давуу тал ач холбогдолтой баталдаргаа. Асууч. За, зам төвөр хөгжлийн сайд бат ирдэнэ. Хотын даргаас нэг хэдэн асуулт байна. За, өнөөдөр би ажил руугаа нэг 45 минут хавцаа явж очлоо. За тэрний өмнө сая нэг хэдэн хоног бол ерөөсөө нэг 20 минут арайч 10 юм давхсараад очлоо шүү дээ. Энэ бол нөгөө төгжрэл маань сургуулийн хүүхдүүдээс хамаарж яана гэдгийг харуулсан тийм үү? Баталсан. Энэ дээр та юу ямар шиг бодол болж байна? Нөгөө школ бас нөгөө юуны асуудлыг яах юм? Сургуулийн автобусны асуудлыг яах вэ? Энэ бол үнэхээр төгжрэл бол зайлшгүй эндээсээ бол хамааралтай байна гэдгийг бол баталсан шүү. Олон төвшний уулзуур 2012 оноос эхлээд 2 төвшөнд баруун зүүн дөрвөн зам ээсэн тийм үү? Тий.
Энэ дээр бол би таныг дэмжиж байгаа болов уу гэжтэй бид нар Улаанбаатартай уулзахад бол би болсон. Энэ хамгийн гол нь хөрөнгө оруулалтын асуудлууд маань юу болж байгаа вэ гэдгийг. Хоёрдугаарт автобусны асуудлууд яригдаад $400 автобус яригдж байгаа. Энэ жил нөгөө $25,000 байгаа тийм үү? Солонгосын $25,000 тийм. $25 сая тийм. Сая доллар. $25 сая долларын хэдэн автобус авахар юу яаж байгаа? Төлөвлөж байгаа вэ? Энийхээ асуудлыг бас нэг хариулж өгөөч ээ. За Улаанбаатар хотыг нүүх асуудлыг бол дэмжиж байгаа. Нүүх асуудлыг дэмжиж байгаа. За газрын асуудал хэдүүлээ дахиад урд нь Батүл даргын үед баруун тийшээ нүүнэ гэжээс одоо урагшаа нүүхэр болчлаа. За тэгээ дараагийн даргын зүүн тийшээгээд ингээд тойроод байх юм. Энэ газрын асуудлыг нэг мөр газ шийдээд хурдан шиг шийдээд тэгээд хөрөнгө оруулалтын юмнуудыг шийдэх талынхаа асуудлуудыг нэг бодолцооч ээ гэж. Яг энэтэй уялдуулаад би шинэ сквотын асуудлыг бас нэг ярьж байсан тийм. Улаанбаатар хот дээр. Энэ дээр бас уялдуулж байгаа зүйл байна уу юу? За тусгай замын автобус BRT яг энэ ирээдүйг бас хэлж өгөөч. Би бол мэрэгжлийн үүднээс энэ 2012 оны үед бас дэмжээл явж исэн. Одоо хэдүүлээ ингээд дахиад яриад байх уугүй юу? Энэ одоо болохгүй гэдээ хаачмаар санагдаад байна. Тэгээ энэтэй холбоотой нөгөө метроны асуудал. Сая бас над дээр гадаадын хөрөнгө оруулалтынхан орж ирээд Улаанбаатар хотыг тойрсон төмөр зам бариад тэрнийхээ одоогийн төмөр замыг метро маягаар ашиглая. За тэгээд ирээдүйн метрогийн асуудал одоо ямар шүү төвшөнд явж байгаа гэсэн одоо асуултыг надаас асуугаад би бас та хэдлүү уулзаараа гэдээ явуулсан бодвол уулзсан болов уу гэж бодож байна. За нөгөө тэгвэр энэ автовокзалын асуудал саяын засгийн газар дээр энэ 22-ын товчооны тэр шинэ төвлөө нүүн гэсэн нэг шийдвэр гарсан уу яас. Би сая байхгүй л өнөөдөр өглөө урьдчилан болоо. Энэ автовокзалыг нүүлэгдэг жишгч нь бол яг вэ Улаанбаатар хотын яг төвөөс болоо жоохон зайдуухан шиг байлгах болохоос ш тэрнээс шаашаага ингээд Улаанбаатар тэлэх тусам хотоос нь гаргаж хаяад идэг юм биш вэ л шүү. Энэ бол тодорхой төвүүд дээр тодорхой цэгүүд дээр Улаанбаатар хотын төвлөө явж байгаа метроны ч юм уу энэ BRT ч гэдэг юм юу гэдгийг ийм төвүүдийн эцсийн буудлын дээр төвлөрлөх ч юм уу ийм байдлаар байхгүй бол бид нар хот нүхээр л цааш наваачиж түлхэж хаяад идэг. Одоо тэр шинэ төв дээр хэдэн оноос очих вүлээ? Нэгдүгээр, хоёрдугаар тэнд чинь нөгөө нэг цэврүүс бохироос бусад дид үтсэн манд хэр очсон билээ. За тэгээд хамгийн гол нь иргэдтэй хэр хүндрэлтэй очих вүлээ гэдэг талаас бас та бүхэн маань судалгаа хэрэг гаргаж байгаа юм бол даа гэж бодоод байна шүү. Ер нь бол иргэдэд бол нэлээд хүндрэлтэй очдог зүйл чинь энэ хөдөөгөөс орж ирж байгаа. За хөдөөгөөс гарч байгаа энэ автовокзалын асуудал байдаг шүү. За баярлалаа. За би юу яриад тах вэ? Энэ тусгай замын BRT төсөл бол ингээд эхэлж байгаа нь чинь баг 4-5 жил болж байгаа төсөл шүү дээ. Тэгээд Батүлийн үед яагаад зогссон бэ гэхээр метро барина. Ер нь энийг хэрэгжүүлэх хэрэг байна уугүй юу гэж саналаачлаг гаргаад метроны төслийн тэзүүгийн JICA-гаар хийлгээд энэ төслийг зогсооцсон юм байлаа. Тэгээ бид нар ирээд дахиад Азийн хөгжлийн банкныхантай хажууд төслөө сэргээгээд ингээд явж байгаа. Тэгээ ер нь бол эхний ээлжинд бол энэ тусгай замын автобусны төс нь бол хамгийн амархан хэрэгжих бололцоотой. Тэгээ өнөө үртгийн үед бол санхүүжилтийн хамгийн гол нь шийдэгдсэн энэ автобусны үйлчлэгээ байгаа учраас бид энийг бол эхлээд хэрэгжүүлэх зүйтэй гэсэн байр суурин дээр бол манай шинжээчид холбогдох албаныхан шийдээд ингээд явж байгаа. За метроны төслөгтөө бид нар хаяагүй 2025 оноос бол метро яагаад чухал юм бэ гэхлээр ер нь бол манай Сэрүүн бүсийн хот дэлхийн хамгийн хүйтэн нийслэл. Тэр утгаараа бол энэ Улаанбаатар хотод жинхэнэ утгаараа энэ мегаполис хот болоход газар доорх амьдрал чухлаа. Энэ газар доорх амьдрал бол Улаанбаатарт үйт баг. Гэтэл дэлхийн хотод бол 3 давхар болцоош. Доошо B1, B2, B3 руугаа орцсон явж хаад бид нар ерөөсөө тийм давхар байхгүй. Тэгээ энэ хонглын системтэй болох хотын амьдрал доошогоо орж давхар хоттой болоход бол метроны төлөөр чухал учраас энийг бол хаяхгүй үргэлжлүүлээ явж байгаа. Зүгээр 2025 он гэхэд бол метротой болоход эдийн засгийн хувьд нөгөө метро өөрөөгөө аваад явах санхүүгийн чадвартай болох нь хамгийн чухал учраас энэ нь бол байж болох юм а гэсэн байдлаар үргэлжлүүлээ явж байгаа. Би дөнгөж саяхан бас ирсэн хөрөнгө оруулагч нартай нэлээд олон удаагийн уулзалт хийсэн. Би тээврийн ямархнаг уулзсан байх гэж бодож байгаа маа. За баруун дөрвөн зам бол засгийн газрын хөлбөрт орцсон. Сая таны гэхээс өмнө танилцуулга дээр би бас танилцуулга ялж ирсэн. Бид нар зүүн дөрвөн замыг бол өрсөлдөн тэзүүгээр 25 тэрбум төгрөгөөр хийнгээд 8 тэрбум төгрөгийн хэмжээнд эхэлсэн. Манай үндэсний компаниуд өөрсдөө
Улаанбаатар хот бол нэлээд асуудал шийдвэрлэнэ гэж бодож байгаа. За бид нар бас Хятадын холбогдох улсуудтай энэ инх тайвны гүүрийг өргөжүүлэх хажуугаар нэмэлт нэг одоо урсгалтай ч юм уу баруун зүүнд хойш урсын бас нэг урсгалыг нэмэх болцоо юу вэ гэдэг зураг хийж өгөөч гэдэг хүсэлтэд тавьсан байж байгаа. Хэрэг тэр хийгдчих юм бол энэ угаасаа BRT-тэй холбогдоод ч гэсэн энэ асуудал бас яригдах болов гэж бодож байгаа. За автовокзалын хувьд бол манай ерөнхий төлөвлөгөөнд Улаанбаатар хот 3 автовокзалтай байхаар бол тусгацсан байгаа. Зүүн, баруун, өмнөд гэсэн. Тэгээ баруун автовокзалыг бол саясгийн газрын хуралдааны шийдвэр гарсан. Тэгээ ер нь бол бид нар автохудалдааны төвийг бол ер нь бол манай баруун хотын одоо баруун төв болохоор зорж байгаа. Энэ жил бид нар 6 тэрбум төгрөгийн төсөв төртөгтэйгээр цэвэр ус аюутгах татварга дулааны системд холбох ажлыг энэ жил эхлүүлчихье. Тэгээ компани гайгүй компани таарах юм бол өөрчлөлт хийлгэж гэсэн байдлаар шийдэж байгаа. Тэгээ тэнд бол автовокзал, олон улсын худалдааны төв, за автошоуны шоурумуудтэй тэгээд автолдааны зохицлбор дээр нь нарны цахилгаан станц гээд иж бүрдэл ийм том төв байгуулахаар төлөвлөсөн байгаа. Яагаад бид тэрийг хаяхгүй байгаа гэхээр тэнд бол нийслэл 23 тэрбум төгрөг аваачаад хийцэн байхгүй. Тэгээд тэрлүү бол нийтийн тээврийн үйлчлэгээ иргэдэж хэрэглэгүй байх асуудлын төлөвлөлтийнхаа хүрээнд бид нар бүгдээр тэзүүг нь хийгдэж байгаа. Нийтийн тээврийн 3-4 чиглэлийг тийш нь аваачаад ингээ явчихж байгаа. Одоо бол майж байгаа дараагүй нь бол нэг байр түрээсэлдэг ямар зогсоолгүй. Одоо ган төмөр дарга битэрийн толгой өвчин болсон баас шээс ерөөсө тос маасл ер нь тэнд байхгүй юм байхгүй нэг төв гүчлэг тэцүүдээд яг стандартад нийцсэн автовокзалуудыг байна. Нэг нь бол Яармаг шин төв дээр өмнөд зах нь байна. Нөгөөх нь бид нар Амгаланд боловсрон дарга байна. Амгалангийн хавцаа бол газраа олцсон. Ингээд гурван талд бол 3 автовокзал гэж байгаа. За баярхуу дарга. За төгжрлийн хувьд бол энд хотын даргын өгсөн үүрэг даалгаврын дагуу замын хөдөлгөөний удирдлагын төв дээр байна уу? Манай нийслэлийн авто замын хөгжлийн газар дээр энэ төгжрлийг бууруулдаг энэ төлөвлөлт хариуцсан хилцтэй болъё гэд бид нар одоо судалгааг нь хийгээд төслийн эх 7 хоногт засгийн зөвлөлийн хурлаар ингээд танилцуулах гэж. Бид Улаанбаатар хот үндсэндээ төгжрэл гээд их том проблемтой мөртлөө энийг шийддэг, төлөвлөдөг хилтэс гэж нэг байгаа мөртлөө ганцхан үнэтэй. Оронтой ганцхан тэгээ тэр ганц хүн янз янз ажил хийгээд ингээд явчихдаг. Нэг ийм асуудал байсан. Энийг бол бүтэн оронтойных нь ажилчтай мэрэгжлийн усуудын ажиллуулахын юм хийгдэж байгаа. За олон түвшний уулзуур бол зам тээврийн сайд, нийслэлийн засаг дарга хоёрын хоорондоо өгсөн санамжчгийн хүрээнд зам тээврийн сайдын санаачлагаар Дүнжин гарвын огтлцлүүхээ уулзуурыг бол зам тээврийн сайдын одоо хөрөнгө оруулах олох тал дээр өөр хариуцаж ажиллая гэж тусгасан байгаа. За Улаанбаатар хотын нүхэн гарц дээр бол зам тээврийн сайдын одоо багц дээрээс 3 нүхэн гарцыг хийхээр бас энэ санамжигт бол тусгасан. Нийтдээ Улаанбаатар хотод 14 одоо нүхэн гарц, гүүрэн гарц одоо хэрэгтэй. За үүнийг бол хятадын одоо 1 тэрбум долларын одоо зээл 40 сая доллар нь бол суугдсан гэд явж байгаа. Энэ мөнгөн шийдэгдвэл үлдэгдэл одоо энэ гүүрэн гарцууд, нүхэн гарцууд бол шийдэгдэх байхаа гэж бодож байгаа. За энэ олон түвшний уулзуурыг бол Бат Эрдэнэ сайд бол өөрөө төрийн нарийн байхдаа маш олныг өөрөө санаачилж одоо эхлүүлэх гэж одоо бүх зураг төслийн хийлэгцсэн юмнууд нь бол өөр танаа дээрч бэлэн би манаа дээрч бэлэн байгаа. Тэгээ энэ ажлыг бол одоо зам тээврийн яамтайгаа хамтраад бид бол одоо маш хурдан хийж гүйцэтгэх одоо маш сонирхол маш их байна. Тэгээ энэ дээр би ямар одоо хүсэлтэд явдаг вэхээр Гамбат сайдын үед тэр Мөнхбаяр сайдын үдч тэр нийслэлийн цэцэргээ урлагч энэ яамдын салбарын яамдын сайдын зөвлөлд багтдаг. Тэгээд тэн дээр хотын ажил, яамны ажил уян явчихдаг. Тэгэхээр би Занданшитар сайдад одоо хэрэглэхийн дарга Монгол Улсын сайдад за мөн яамдынхаа сайдад ямар хүсэл тавих чинь гэхээр энэ салбар хариуцсан манай нийслэлийн урлагч нарыг таавах хүмүүс энэ сайдын зөвлөлийнхөө гишүүн болгоод хуралдаа ингээд суулгаж байгаа ч гэх юм бол та салбарынхаа бодлоготой нийслэлийн бодлого нягт уялдаж явдаг юм аа гэдгийг одоо та бүхэндээ бас хэлмээр байна. Энийг бас албан ёсоор одоо бас хүсье. Тэгэх юм бол хотын бодлого яамны бодлого бол нягт хамтдаа болно гэсэн үг. За би энэ BOT бол болох юм байна гэж ойлгож байна те. Манай эмэйлт дээр бол хятадын нэг компани CYC баха. BOT-гэр энэ эмэйлтийн дэд бүтцийг бариад тэгээд нэг 20 жилийн хугацаанд бид нар
ингээд ашиглаад төлбөрөө төлөөд явъя гэдэг хүсэлтийг бол байнга хэлдэг л дээ. Бид нар тэнийг болохгүй гэж ойлгоод яваад байгаа шүү дээ. Болох юм байна тий. За ойлголоо. Автобус бол одоо таны 2018 оны 1 сарын 11-ний сангийн сайд Хүрэлбаатар сайдад бичсэн бичигэнд байгаа. Сайдын зөвлөлийн хурлаас энэ одоо орон нутгийн автобусанд байсныг нийслэлийн нийтийн тээвэрт болгоё гэж сайдын зөвлөлийн тэмдэглэл гарсан. Энэ одоо засгийн газар дээрээс бол миний одоо ойлгосноор нийслэлд эрхэн шилжиж ирэх юм байна гэж ойлгосон. Энэ эрхэн шилжүүлээд өгчвөл бид нар өөрсдөө цаасаа бариад гүйчихэл гэж бодож байгаа. Тэгээ энэ ажлыг бас та бүхэн маань засгийн газрын хуралдаанаар шийдвэрээ гаргаад өгчвөл бид бас энэ Сөүлд байгаа Улаанбаатар хотын төлөөлөгчөөрөө дамжуулаад өөрсдөө ч гэсэн энэ асуудлаа бүр хөөцөлдмөр бодиттой бүр одоо энийг ажил болгомоор байна. Энэ шийдвэр хурдан гаргаж. За баярлалаа баярхууд байгаа. Тэгээ одоо ингээ одоо Улаанбаатар хотын агаарын бохирдлыг бууруулах шилт технологиг танилцуулах гэж байна. Тэгэхээр энэ дээр одоо энэ яамтай холбоотой асуудлуудаар зам тээврийн хөгжлийн яамтай танай автотээврийн хөгжлийн газар нь хариуцж байгаа дид дарга нар уулзаад төслөө танилцуулаад энэ аливаа уулзалтын өмнө ажлын түвшний уулзалт хийгээд Бат Эрдэнэ сайд ажлаа танилцуул, Бат Эрдэнэ сайд ч гэсэн цаг гаргаад хүлээж ав. Сангийн яамтай холбоотой асуудлаар, концессийн асуудлаар танаа санхүүгээ усууд бас очиж уулзаа шийдэл ав. Төсвөөс эргэн төлөгдөх нөхцөлтэй гэж штэ. Төсвөөс эргэн төлөх нөхцөлтэй гэдэг чинь BOT буюу барьж ашиглах шилжүүлэх болно л гэсэн үг байхгүй. Барьж ашиглаад шилжүүлэхэд чинь ямар ч төсвөөс мөнгө эргэн төлөлт хийгдэхгүй, төсвөөс төлбөр гарахгүй учраас төсөв дээр дарамт учруулад байдаг тэр концессийг л хориглосон юм шийдвэрийг ингээ гаргаа явж байгаа. Энийг олон улсын валютын сантаа тохирсон болохгүй BOT-гаа хийгээ явж болно. Энийг сангийн яамтайгаа уулзчээр барилга хот байгуулалтын яам төр барилгын асуудлуудаар холбогдох яамттайгаа ингээд ажлынхаа чиглэлээр уулзавч. За ингээ одоо та бүхний өмнө LP Amina компани William Lata, Leighton Croft 2 энэ Улаанбаатар түүхийн нүүрсийг боловсруулж 75-аас 85% бохирдол багтай нүүрс боловсруулад түүнийг одоогийн түүхийн нүүрсний үнээс хямд үнээр зах зээлд нийлүүлэх, Улаанбаатарыг өрөн хангах, ингэснээр Улаанбаатарын агаарын бохирдлыг 1 жилийн дотор 75-аас 85% бууруулах энэ төслөө танилцуулна. Энэ төсвөөс ямар ч мөнгө гаргахгүй өөрөөсөө бүх мөнгөө гаргаад мөнгөө босгоод хийн гагцхүү нийслэл хот холбогдох яамд зохион байгуулалт арга зүйн дэмжлэг өгч одоо төрийн шаардлагатай одоо зөвшөөрлийн нотгоос ахуулаад тэн дээр нь дэмжлэг үзүүлнэ. Ингээд энэ бол Улаанбаатар хотын агаарлын бохирдлыг бууруулахад төсөв дээр ямарваа нэгэн дарамт нэмэлт учруулахгүйгээр commercial буюу одоо энэ арилжааны бизнесийн зарчмаараа энэ Улаанбаатар хотын агаарын бохирдлыг бууруулах төслөө танилцуулнаа. За мэдээж 5 толгойн төсөл бол бас 5 толгойн шламыг ашиглаад нүүрс боловсруулах төсөл явж байгаа. Тэгэхээр бүх төслийг л нээлттэй бид өрсөлдүүлнэ. Энэ агаарын бохирдлоор бизнес хийдэг аливаа ашиг хонжоо ахсан орлогоор биш, яг бизнесийн хувьд өөрөө амьдрах чадвартай юм төслүүдийг бүгд ингэж нээлттэй өрсөлдөө танилцуулаг. Тэгээ аль нь технологийн хувьд баталгаатай юм, аль нь санхүүгийн хувьд боломжтой юм, аль нь зах зээл дээр борлуулалтын хувьд, үн нөртгийн хувьд өрсөлдөх чадвартай юм гэдэг энийг харьцуулж байгаа шийдлээ гарган. Тэгээ өнөөдөр бас хүрэлцэн ирсэн ноён William Lata танд баярлалаа. Okay, go ahead. Okay. Thank you. Okay. Great. Thank you. Thanks everybody for allowing me an opportunity to speak about the company, and then also what we feel is a technology that could help abate the air pollution issues here in Ulaanbaatar. Бидний хүлээж авч цаг гарган уулзж байгаа та бүхэнд баярлалаа. Энэ дашранд бид нэр компанийн талаар ярих болон энэ технологийн ерөнхийдөө ямар хуу учиртай гэдгийг өнөөдөр ярих болно. I only have about 5 slides I'm going to present. The first couple are a little bit of background on the company, and then the next ones are on the technology. Өнөөдөр бол 5 слайд мэдээллийг бол харуулна. Эхний хэсэгтээ бол компанийн талаар мэдээлэл өгөө, сүүлийн хэсэг рүү нь бол технологийн талаар ярина. The company, we've been around, this is our 11th year. We were started in 2007 with a focus on developing new technologies for both the coal sector and the gas sector.
Манай компани бол одоо байгуулагдаад 11 жил болж байгаа. 2007 онд байгуулагдсан. Компани гол одоо үйл ажиллагаа явуулдаг чиглэл юм бол нүүрс болон одоо энэ хийн бизнесийн технологиг одоо хөгжүүлэлт дээр илүү ажилладаг байгаа. We have operations. Our main operations are in China and in the US. Гол үйл ажиллагаанууд нь бол Хятад болон Америк нэгдсэн улсад төвлөрч байгаа. There we go. So in China, we started our first project there in 2009, and we've completed over 50 projects in China on coal power plants, helping them improve their emissions. Бид нар 2009 онд Хятадд хамгийн анхны төслөө хийсэн. Тэгээд тэрнээс хойш одоо бид нар 50 гаруй төслийг бол Хятад улс бүгд найрамд Хятад ард улс дах цахилгаан станц, нүүрсийн цахилгаан станцуудын одоо хортын ялгарлалтыг бууруулах тал дээр бол ажиллаад байж байна. In the US, we currently have, I think it's been pretty widely reported about shale gas in the US. So in the US, there's a large build out of new gas plants, and we're the largest provider of emission controls for gas power plants in the US. These projects are 12 new projects in the US for gas. Одоо хийн чиглэлээр болох юм бол LP Amena гэдэг компани бас одоо Америкт нэлийн олон тооны төслүүдээр ажилласан. Энэ Shell хийн одоо чиглэлээр үйл ажиллагаа явуулж байгаа компаниудын одоо хортын ялгарууллыг бууруулах тал дээр бид хамтарч ажилласан байгаа. Sensitive. Okay, so the next couple of slides are about the specific technology we call Bini Plus that we feel is appropriate for helping the air pollution abatement in Ulaanbaatar. Дараагийн хэдэн слайдн дээр байгаа мэдээллүүд бол энэ Bini Plus гэдэг технологийн талаар одоо бид нар ярина. Энэ технологи нь бол одоо Улаанбаатарын агаарын бохирдлыг бууруулахад тодорхой үр дүн үзүүлнэ гэж бид нар найдаж байгаа. So this slide shows the two comparisons. The diagram on the left shows how coal is used here in Ulaanbaatar and other places where the coal is burnt for heating directly or used to produce power. That's the diagram on the left. За энэ хоёр зургийг харах юм бол одоо зүүн гар талд нь бол бидний мэддэг уламжилт нүүрсний хэрэглээг бол харуулсан байж байгаа. Нүүрсийг бол одоо бид нар өнөөдрийн байдлаар шууд ашиглаад одоо цахилгаан станцуудад шатаагаад эрчим хүч үйлдвэрлэх тэр дүр зургийг харуулж байна. The diagram on the right shows what we do with the technology. Essentially, we take coal and we process it into our proprietary technology, and we produce a byproduct, a hydrocarbon byproduct that's high value, and we produce power. Баруун гарталд байгаа зургийн дээр бол одоо бидний энэ технологи ямар хуу бүтээгдэхүүн үйлдвэрлэх вэ гэдгийг бол одоо бидэнд нарийн харуулж байгаа. Бид нар бол нүүрсийг ашиглаад гурван төрлийн бүтээгдэхүүн бол гаргаж байгаа. Нэг нь бол химийн бодис, эрчим хүч, тэгээ хортын ялгаруулалтыг бол бууруулах гэсэн ийм гурван төрлийн нөлөөтэй байгаа. In the conversion process, we actually remove a majority of the pollutants that are in the coal. So we say we reduce the pollutants in the coal by about 75%. Нүүрсийг сайжруулах буюу хөргөх тэр процессд бол нүүрсэнд дагуулгдж байгаа тэр хортой бодисыг бол бид нэр 70-аас одоо 80% одоо бууруулах тийм чадaltaй тийм технологи байгаа. So this next slide shows it in more practical terms. So the coal, traditional coal, is broken up into these three major components. One being a high-grade liquids that can be used to help improve the octane level of gasoline. Одоо энэ зургийн дээр бол харуулах юм бол ерөнхийдөө ямар хуу нүүрс гэдэг энэ бүтээгдэхүүн одоо Bini Plus технологиг ашигласнаар ямар хуу одоо бүтээгдэхүүнүүд рүү хувирж болох талаар ерөнхийдөө харуулж байгаа. Эхний энэ бүтээгдэхүүн бол
одоо тусгай зорилтын юм химийн бодис байгаа. Энэнийг бол одоо ашиглаад одоо өнөөдрийн одоо бензин одоо ашиглаж байгаа бензиний одоо октаныг нэмэгдүүлэгчдийн бодисоор бас нэмж ашиглаж болдог. In the top, we also make a fuel gas that can be used to produce power, or it could be used for cooking or heating as well. So it could be used directly as for propane for cooking or power production. Хамгийн тэр баруун дээд болон та бүхэн харах юм бол бид нар бас энэ процессоос хийн түлш гаргаж авдаг байгаа. Энэ хийн түлшийг бол бид нэр дулаан гаргахад хэрэглэж болно, мөн эрчим хүч гаргахад хэрэглэж болно. Эсвэл одоо шууд одоо газаар ажилтдаг билетик янз янзын одоо төхөөрөмжүүд бол ашиглаж болох боломжтой байгаа. And finally, in the bottom right, we produce the coal that we produce is a cleaner, more efficient burning coal that can be used in the gear districts or it could be used at power plants. Хамгийн сүүлийн бүтээгдэхүүн гэх юм бол одоо сайжруулсан нүүрс маань бол өөрөө гэр хорооллын айлууд буюу цахилгаан станцуудад бол одоо шууд ашиглагдах боломжтой ийм маш өндөр бүрэн шатлалтай ийм төрлийн нүүрс гарч ирэх юм байна. Okay. And finally, for the final slide, I'm going to show. Moving forward here a little bit, one more. So what we would like to do is do a demonstration project here in Ulaanbaatar, where we build what we call a product marketing unit. So this would be a smaller scale system that we could demonstrate the coal processing technology in this, its ability to produce those three key components. We're going to produce a cleaner coal that will reduce emissions by 75%. We're going to produce liquids that help finance the project. So this is one thing that's important about this technology. It's economically, economically favorable. It doesn't need subsidies to. It's self-sufficient. And then the third thing is the fuel gas. So the upgraded coal, the liquids which drive the economics, and then the fuel gas that could also help to reduce emissions, improve the cost of electricity, significantly improve the cost of electricity. Одоо бидний дараагийн зорилго гэх юм бол Монгол улсад одоо энэ үйлдвэрийг туршилтын журмаар одоо барих сонирхолтой байж байгаа. За энэ үйлдвэрийг бол барьснараа бид нар амьдрал дээр энэ нүүрс хургах технологи нь одоо хэр боломжтой гэдгийг харуулахыг зорино. За тэрнийхээ хажуугаар бол бид нэр цэвэршүүлсэн нүүрснийхээ бүтээгдэхүүнийг бол үйлдвэрлэн энэ бол одоо 70-аас 75% бохирдуулалт багтай тийм бүтээгдэхүүн гарна. За дээрээс нь одоо химийн бүтээгдэхүүн түрүү одоо хэлсэн бензиний октаныг нэмэхэд одоо ашиглаж болохоор тийм бүтээгдэхүүн. За дээрээс нь тэр хийн түлшийг бол одоо ашиглаад эрчим хүчний үйлдвэрлэлийн өртгийг одоо бас тодорхой хэмжээнд бууруулах тэр боломж бололцоо бол бүрэн харагдаж байгаа. За тэгээд энэ төслийн бас нэг гол онцлог нь юу юм бэ гэхээр бол одоо засгийн газар юм уу улсаас ямар нэгэн татаасыг бол бид нэр одоо авнагсан тийм бодол бол байхгүй. Энэ бол цэвэр өөрөө одоо эдийн засгийн хувьд өөрөө оршин тогтноод явж чадах тийм одоо бололцоотой төсөл гэж бид нар харж байгаа. So in closing, I would just like to say we've worked over the past 5 years developing this technology. This is new technology. We've piloted. We have a pilot facility that's been running for 2 years. We have a first commercial facility that's being built in the U.S. And we feel very comfortable that this is a good technology to help in the air abatement for Ulaanbaatar. Одоо дүгнэлт хэлэхэд бол одоо сүүлийн 5 жил бид энэ технологиг бол улам одоо нарийшуулж одоо улам боловсронгуй болгож байгаа. Тэгээд сүүлийн 2 жил бол бид нэр
энэ туршилтын үйлдвэрээ бол барьсан байж байгаа. Одоо бол Америкийн нэгдсэн улсад одоо зах зээлийн журмаар ажиллах тийм яг бүрэн хэмжээний үйлдвэрээ бол одоо барьж дуусгаж байна. Тэгээд одоо энэ мэн цаашдаа Монгол улсад ашиглагдаад Улаанбаатарын агаарын бохирдлыг бууруулах тодорхой хэмжээний үүрэг оруулна гэж бид нар сэтгэж байна. Again, I appreciate the opportunity to present the company and the technology. I'm happy to take any questions if there's time. I think we were limited to 10 minutes, but if there's any questions, happy to take them now or can also stick around for questions as well. Одоо компани болон төслөө танилцуулахад цаг гаргасан та бүхэнд баярлалаа. Тэгээд дахиад хэлэхэд хэрвээ цаг байгаа бол хэдэн асуулт байгаа бол одоо хариулахад бэлэн байна гэж хэлж байна. Okay, thank you, Will, for comprehensive and useful presentation. Okay. Unfortunately, now time for dinner. We can exchange our opinions during the reception. Ингээ засгийн газрын гишүүд манайхан одоо энд яг ингээд ярих асуудал байлиг хоёр асуудал байл асуугаад яриад. Гэхдээ ийшээ энэ баруун талын тасгаар ороод хоол гойд ингээд тэндээс ингээд асуудал асуугаад ярьж болно. Манайхны хувьд хэрв яг тийм асуудал байх бол одоо хэдүүлээ ийшээ шилжиж орчихдгөө. За тэгэхээр тэндээ хоолн дээр ярьч. За баярлалаа та бүхэнд. Гэхдээ юм дуусаагүй бүгдээрээ ийшээ цуг орно шүү. За